баруун талыг мандай сар гарч ирж байна. А Монгол улсын аварга Санжаадам 6-гийн даванд улсын арсан Мөнхбаатарыг, улсын арсан Бөрөндөгс улсын нэчин Анарыг, улсын арсан Бөрөвдөг улсын Ардц хангай гамлаж, улсын гарт Гончигдам улсын зам Баасан дарышнаар тунаж өрөлтгөр боллоо. За улсын арслан Мөнхбаатар хүзүүгийн нэг эмчлээ болмаа эмчийн магадлага авсан байна. Ингээд Санжаадам Баварыг давуулъя. За авч түүхийн барилдааны 6-гийн даванд барилдах улсын арслан Мөнхбаатар эмчийн магадлагаагаар одоо бертэл зэгдэр суулмаас барилдахаар уулж байгаа юм байна. Монгол улсын аварга Санжаадам улсын арслан Мөнхбаатараар ингэхүү 6 давуу шинэ барилдааны шүвгийн дөрөв шилгарч үлдлээ. Улсын арсан Бөрөндөгс улсын нэчин Анар Ингэмэлж авсан хоёр үхгийн барилдаа Сэнжигний ярьсан дөрөлтэй байтаа. За зүүн талдаа суугаад барайд авсан Мушга тахимдлаа. За энэ даван тулсан улсын гэрд гончигдсан улсын зам Баасан дөрв хоёр барилдаж эхэллээ. За хин хин нь улсын барилдаанд төрүүлж зүрүүлж үтсэн ийм бүхчүүд улсын гэрд гончигдсан улсын зам Баасан дөрв хоёр. Улсын арсан Бөрөндөгс улсын нэчин Анар хоёрын барилдаа Сэнжигний ярьсан дүрлээ. Гарын талалч хаж магадгүй бол барьсан дүржтэй улсын арсан Бөрөндөгс. За арслан харцгаа ярийг холлуулаарай. Улсын арсан Бөрөндөгс улсын нэчин Анар хоёрын барилдаа марь садарлаа. Улсын зам Баасан дарж улсын гарт Гончигдам хоёрын барилдаа сэрүү байдлаас Мөчгөн баристаа барилдаа өргөжилж байна. А Баасан дарж сан бол ус өөрөө хөвөр мөх зэвгүй барилдаантай юм бөхөө. Мэхэндээ их таацтай зүүн талтай ширвэж гуйдах мэхийг ус мэтэн даамгаа идэг хангалт татах гээд. За улсын арсан Бөрөвдөг улсын арсан хангай хоёрын барилдаан талбайн ур захад болж байна. За улсын арсан Бөрөндөг саярлаа дагаа бордлоо. За зүүн талдан суугаад барайд авсан Анарын баруун гарууд үндсэндээ барьцгүйшгүй явна. За ингэж байгаа сүрхий хөмрөө ирэх үедээ Анар нь ч жин сүрхий хөмрөдөг. Сайн барьж байгаа юм шүү. Хурдан шиг барьж байгаа юм шүү. Улсын арсан Бөрөвдөг улсын арсан хангай хоёрын барилдаан гэлгүй Сэнжигний ярьсанаас барилдаа өргөжлөх гэж байна. Улсын арсан Бөрөндөгс улсын нэчин Анар хоёрын барилдаан сэрүү байдлаас барилдаа өргөжилсээр байгаа. За Бөрөвдөг арслан улсын арсан хангай хоёрын хувьд бас барьдсан дээр нэг бага зэргийн маргаан байна уу та гэсэн байдал бол харагдчих байна. Сайн даван тонож өрөлдөж байгаа улсын гарт гончигдсан улсын зам Баасан дарж хоёрын барилдаа барьсан дэрэгүү л байна. Монгол улсын зам төсвийн Баасан дарж 2500 дараатын эвсглийн 84 бүнжлийн өгөр улсын нэчин отхүүгээр тав давж улсын нэчин цолыг өртсөн.
2007 онд ардын Эрсэглийн 86 жилийн он баяр наатмаар улсын гарт Бат эрдэнээр 6 давуч Монгол улсын харцгасуудыг ардын Эрсэглийн 90 жилийн өгөр улсын ярцэг үсгэр идэвгээр 7 давуч Монгол улсын заанслыг өртсөн бөхөө. За давхар тоглоо давлаа. За сэрэччихлээ. Дорно таймгийн дашуулбар Мария Төрөн дуулах компани Монголын хамгаалтын төв холбооны бүх улсын эчин дөржийн гэнэр улсын арсан бүрэн төгсөөр 6 давуу шүвгийн дөрөв хөшөл гарч үлдлээ. Улсын гард гонжигдсан булсын зам баасан дөрж ширийн барилт элег үлсний барьсан дөрлөө. За баасан дөрж цааны дөр хангалж татах мэх бол ер нь тун их өвөрмөгц. Ширвэж уйдах мэх хинч ус их өвөрмөгц. Хинтээ бас яаж барилтах уу гэдгээр бол үнэхээр сайн тооцоолж барилддаг юм бөхөө. А дээр нь бол өөрийнхөө бас арал чацыг бол сайн хашгилж барилддаг бөх. Улсын арсан бүрэн удаа бол ярьцсан ханга ирийн барилтаа төрүүлэн сэнжигний барилттай байсан барьцны нэг баг зэргийн маргаантай байх шиг байх юм. Энэ дээр л отоос манай засуулууд улс мөлий анхаарал болгоомжтой байх хэрэгтэй. Яг захруу гарахад ямар барьцтай байсан, эргээд одоо ямар барьцны нэг хуучин барьц нөх гээд. За ирэх хэм барилтаа одоо харин барьц адарлаа. Улсын гард гончгдэн бо улсын зам баасан дөрчнөр зүүн талаараа зологлоо зүүн гард талаараа давуулаа бариад авлаа. Хоёр үхэн барилт намар садарсан. Улсын гарсан бүр удаа бүгд ярц ханга хоёрын барилт нь зинжигний барилт дүрсэндэ. За сугунд сэжлээ тутуудлаа барьцсан. Сугунд сэжээд мэгт туудсан. Энэ барьц улаацлах юм бол бас мэхэрийн шүү. За баруун гурав сэнжигний верциг ус нэлийн даваа тагсан байх шиг байна уу ярсан бүр удааг. Шүүхэн шиг боллоо. Улсын гард гончгдсан улсын зам баасан дөрөснөр зүүн талаараа зөвлөгөө барилцаа давлаа. Зүүн залгаа шууд гэтлээ. За баасан дөр зам татлаа. За дутуутсан. За толгой зөрүүлээ таллаа. Хойрул татлаа. Улсын гард хойрул таллаа. Түрээ төгөөлөө. Түрээ таллаа. Савхан амгийн их улсын мэрия талдар спортын ороо. Жим интернет компани дайын дэвчээний үх Монгол улсын гард Батнас ангийн гончгдсан улсын зам баасан дөр жор 6 давуч их шүвгийн дөрвөл гарч үлдлээ. За арслан арцгой ирэх боллуулаарай. Улсын арсан бүр удааг улсын ярц ханга ирийн барилдаан дал байгуулж байна. А Булган аймгийн Хутаг өндөр сумын хамалчид хөдөлмөрчд утгийнхан зон олондоо болон Булган аймгийн цагдаагийн газрын бий бүрэлдэхүүн хамт олондоо зэвсэг төчний 97 жилийн сэргийн баярын мэндийг өргөн дэвшүүлээ. Цагдаагийн дэд туранда нар амтхаас баяр хөргөж мэдлэгээ дэвшүүлсэн байна. За гол бол одоо Цасуул Мөнхө Батраа. За Самун зэвсэг төчний 97 жилийн он баярыг тохиолдуулсан Баган Урд дүүргийн зэргийн ингээд байгаа дэд туранда амар төвшин дэд өглөгч Бямцэг нартан зэвсэг төчний 97 жилийн он баярын мэндийг өргөн дэвшүүлэх гэсэн мэдээлэл ирсэн байна. Арслан Харцаг хоёрын барилтаан талбай голлоод барилдаж эхэллээ. За Маргааш Монгол Улсын өргөнд Казак төмний Навруудсын баяр сөрүүлсэн хэмбрэлтэн болон
Монгол улсын зан цолтой бөхчүүдэд хүндгэл үзүүлэх баярлалтай бол одоо болตก 3 дугаар сарын төгсгөл 4 сарын ихэр болตก. За ер нь үндэсний их баяр наадмаар Эвсглийн 97 жилийн он баяр наадам бол одоо өдөр өнгөөр ойртож байна. Үндсэндээ 3 сар бол ингээд шовтрон 4 сар 5 сар бол одоо аврагуудын баярлалтай гарсан цолны үндэглийн баярлалтай ингээд тэгэл одоо 6 сар гээд одоо бөхчүүд бол наадмынхаа бэлтгэл одоо гарах цаг ойртоод эхэлдэг. За 3 дугаар сарын 18-ны өдрийн хөд тэмдэглэж байгаа. Харанга аймгийн булгынсан мари талдар спорт ёроо. Сэвсгэл хүчний 150 дугаарын Алтан Дөрөнд Монгол компани Монгол улсын гэрсэн эрин зам бямбийн пүрүүдөг. 2012 онд ардын Эвсгэл 91 жилийн огоор улсын гэр дөрдсөн буугаар тавдавж Монгол улсын нэгэн зүйлийг өртөж байсан. За ардын Эвсгэлийн 95 жилийн он баяр наадамд бэлдсэн 1024 бүхийн баригдаанд 9 мөнгө зүрлэж Монгол улсын гарсан цолон дөрсөн. Сөрмөг дайчин бас сэтгэл зүйн их тэмцэл сайтай. Баригддаг юм бөх сэрүү өрснээ сайн баригддаг, шуудагдсан баригснаас ч одоо их сайн баригддаг. Ийм бөхөө. Бөхчүүд бас энэ баригдаан сайхан баригдаж, төрүүлж, үзүүрлэж, шүгин дөр өтөлдөж, жамжилттай баригдаж өссөн. Энэ төгтэй. Алдрын спортын ороноос дөрөнгөрсөн аваргуудаан үргэлжлүүлэн танилцуулъя. За сэрэн аваргын дараа алдрын спортын орооны харьяа төгчүүдээс авраг цолон төрсөн бүх бол Төсгөл аймгийн цагаан үрсмийн ойлгон голын 3-р аварг уран мэг чөжилийн Бээчин аварг 1964 оны улсын баяр наадам алдарт Мөнхөт аваргатай үлдэн зүрлэж. За 1961 онд ардын Төсгөлийн 40 жилийн ойн баяр наадмаар Шүүгийн дөрв шалгарын үлдэж улсын арслан цолон төрээд 70 оны улсын баяр наадам дөрвөлж Улсын авраг цолон дөрсөн бүх бол уран мэгт авраг чөжилийн Бээчин авраг. За түүний дараа 1978 онд ардын хэсгийн 57 жилийн ойн баяр наадамд алдар спорт орооны бүх Монгол улсын залуу арслан Монгол улсын залуу зан дэштуржин сэрэн дутх төрүүлж улсын арслан цолыг өртсөн. 1979 оны Монголын бүх ард түмний 6 дугаар сүр дэкадын Дэсний бүхэн барилдаанд өвдөг шаруулгыг 35 дөрвөлж Монгол улсын аварга цол үрдэж 1981 онд ардын хөсгөлийн 60 жилийн ойн баяр наадмаар үзүүрлэж дархан аварга цол түүний урд жил нь 1980 оны улсын баяр наадамд 2 дугаар дөрвөлж Монгол улсын 80 аварга цолуудыг жил дараалан үрдэж Монгол бүхэн дээд цол дархан аварга цол дөрсөн бүх бол өвөр хангай аймгийн нарийн тэлсмийн харьяат Улсын баяр наадамдан дөрөв арслан арцаг хоёрын барилтаа отоо шүүдэгдсэн барьсан дөрж барилдах юм болов яах юм бол тоо 15 удаа шүүгэрсэн алдар тавар дэштрожин зэрэн дохт хавар За түнте нэгэн үед алдар суга мандуулж байсан үчитнүүдийн нэг бол Төв аймгийн Ухтаал сайд өмсөмийн харьяат өх Монгол улсын үжид тавар Тавг Цэрэнгийн Хадбаатар авар 1972 онд ардын хөсгөлийн 51 жилийн ойн баяр наадмаар улсын баяр наадамд анх цолог өгөн тав давж улсын нэгэн цолон дөрж 1975 онд ардын хөсгөлийн 54 жилийн ойн улсын гэрсэн бүр өдөг улсын ярц ангай хоёрын барилтаа юм иймэрхүү байдлаас бол яран хайлцахгүй байх ерөнхийдөө барьцсан л өрч байж хоёр бүхэн барилтаа шийдэгдэн улсын арслан цол 10 жилийн дараа 1984 онд ардын хөсгөлийн 65 жилийн ойн баяр наадамд Дахин дөрвөлж Монгол улсын аварга цолон дөрж улсын баяр наадамд 2 удаа дөрвөлж 3 удаа зөрлөж 10 гаруй удаа шүгэрсэн үчид аварга бол Давг Цэрэнгийн Хадбаатар аварга. За түүний багш Монгол улсын ардын багш Монгол улсын эсгэл жуулагч Монгол улсын арцаг шойдрын өвгөнгүй арцаг нөөдрийн барилдааныг тун ч анхааралтай үзэн сонирхож сунда. За манай өвгөнгүй арцаг бол ер нь Хадбаатар аваргыг 2 цариг дагуулж маллуулж байсан юм төгтөө одоо. Хүм малн гэх нэшээ юм ер нь тэгээд хоёр цэрэг л дагуулж явуулахгүй хайшаан чим алга болчихдөг. Элдгийн сургуулиан даслаад хүн дагаад явчихдаг байсан тухай бол нөө арцэг бол олон таа уучилж байсныг таа бүхэн сонссон байх. За тэгээд ер нь улсын наадамд одоо өвгөнхүү арцгийнхаан үгэн дороод улсын баяр наадам тууштай барилдсан бол ер нь хэлж төрүүлэх хэм мэдхүүлээ. Арслан арцаг хоёрын барилдаан сүнжигний барилдаа. За түүний дараа алдрын спортын ороноос үүсгэсэн барилдаа барилдаа өргөлдөж байгаа нуруу дуугарсан доктораат туудлаа. Алдрын спорт ороны дараагаар одоо энэ цаг үед ажиллаж байгаа Монгол улсын авиа тамирчин дархан авраг гэлгэж юмдсан өсөх хоёр авраг улсын баяр наадам дөрвөн удаа нэг удаа зүрлсэн. За ангай арцгийн хоёр гар бол үндсэндээ барьцгүй шүү явж байна. 16 7 удаа шүгэрчээд байгаа.
А бүр удаагаарсан зүүн баталсан сэнжиг атга барайд авлаа. Зөрүү үдээ сэнжиг атгачихлаа. За танд бас одоо сэвсэг хүчний цэргийн баярыг тохиолдуулан ажлын их амжилт сайн сайхан мөнгөний хүснэр өгч байна. Алдар спортын орооны бөхчүүд тамирчдын амжилт бол тун удаа ариун байгаа. За манай бүхий жилж байгаа хүмүүсээс тэр хүмүүсийн утга лентийг авчиавсан бүгд байвал очирж өгөөрэй. Дараа дараагийн барилд над нэрэг болно шүү дээ. За үүний өмнө одоо Сквер аваргын өмнө бас алдар спортын орооны дараагаар Ус аймгийн Наранбулаг сумын Гэрийн Ятах Монгол улсын Хөдлөмөр Имбаатар Монгол улсын А пруудаугарсан шууд өгний барьсан дүрээр талдаж байна. Сэнжигний барьцыг зөөрж ятгаж өрч байдаг ба. Авсиар сангайг хэвэл тодорхой жоохон барьсан муутай байл яваад байна. Хоёр үхэн барилтаа бол иймэрхүү. За суу шонгон суугаад дутуу утсан да. Авсиарсан пруудаугаа. А пруудаугарсан бол сүүлийн үед Монгол үндэсний үхэн барилтааны ховорцсон өмсөх мхийг бас уу сайхан даамгаа хийж барилтдаг юм бөхөө. А баруун талаар онцлогоо дэлг үзсний барьсан зүрлээ. Улсын ярсан пруудаугаа улсын ярсан гайнар. Монгол улсын ярцаг хангайгийн хувьд одоо 1940 оны улсын баяр наадмын төрөө бүх Монгол улсын ярсан уран мэгтэмэн алдарсан шаравын ванчинхүү орслонгийн удоодмын бөхөө 95 зүрлсэн амжилтаараа 1995 оны тухайн үеийн Монголын үндэсний үүхэн холбооны цэцгийн зөвлөлийн шийдвэрээр Монгол улсын аварга цолонд өрссөн өдгөөнд жудоо үхэн арсан арсаг хоёрын барилдаан талбай болчих байна. Автогийн байдлаар зөвгийн дэрэвт Монгол улсын аварга Санжаа Дамб Монгол улсын гарт гончиг дам болсын нэчин анар нар юм гурван бөх шөвгийн дэрэвчл Аир үхэн барилтаа элег үлсний барилтаа пүрүү дуугарсан бол өөрөө бас баруун талтай юм бөхөө За баруун талд давхар тохгоо дутуудсан да. Давхар тохоод өөрөө барьцаа алдаа тэр хангай шараас нарын дайрч арайлжсан гүй шиг байна. Харсан харцаг хоёрын барилд элег үлсний барьсан дүрлээ. Гарын гатуур нь ургалж барьж байгаа дүнсэн харсан баруун удаа бөгөө. Арсан арцаг хоёрын барилдаан барьцаа дарсан. Эргээд барилдаа өргөжилч байна. За арсан арцаг хоёрыг оллуулна. Барилдааны үндсэн хугацаа юу болж байна? Хөлийн дэсцүү дараарай. За
За Монголын үндэсний бүхэн холбооны ээлжид 8 дугаар ихэ их хурал 3 дугаар сарын 24-нд Улаанбаатар хотноо уралдах юм байна. За энэ хүү хуралд бол одоо Монгол улсын бүх аваргууд, арслангууд, Монгол улсын гард заан цолтой бөхчүүд бол одоо оролцох хурлаар оролцох юм байна. За нэг аймгаас бол одоо бөхчүүд бол аймгийн бөхчүүд хоорондоо оролцож байгаа улсын ярилцлага цолтой нэг бүх улсын нэгэн цолтой нэг аймгийн цолтой бас нэг бөхчүүдийг бол одоо сонгож ихий төлөөлөгчөөр оролцуулах юм байна. За нөгөө өдөр Өмнөгов аймгийн 70 дотоод Өмнөгов аймгийн Манлай айсан Мариат 1969 оны Ардын эвсгэлийн 48 жилийн өмнө Баяр наадмын төрөө бүх Монгол улсын гурц арслан Гом Баюшин Дэмүүлийн гэгэн дурсгал зориулсан нэрэмжит барилдаан Өмнөгов аймгийн 70 дотоод болон за энэ хүү барилдаан болс мэтэн шагналын сан өндөртөө ийм барилдаан төрүүлсэн бүх 5 сая төгрөгийн байгардан за энэ хүү барилдааныг телевиз телевизийн өрөө мөтеэд Өмнөгов аймгийн 70 дотоодтоос бол эх орон даяар шууд дамжуулан хүргэн. За арслан арсаг хоёрын барилдаа элег үлсний барилсан дүрлээ. За маргааш уруу гоо. Төрөө бүрүү лөө гарсан бол холоо осоос баруун талдаа нэг давхар очих гэдэг дуудсан. Үндэсний Наврис баяр та зарлсан амиг сэргийн цолтой. 256 бүх юм барилдаан. Монгол өхийн өргөнд болон. А барьцадарлаа одоо ерөнхийдөө шууд өгний барьцанд үрч барилдах цаг болсон баймаар юм. Садгийн барилдааны 2-р сар бол 3 дугаар сарын 30-ны мэмбэр ихт Монгол улсын заан цолны хөндөлтгөлийн барилдаан 4 дугаар сарын 7-нд Чингэлтэй хайрхны гişиг хэний гişиг улс аймгийн алдар цолтой шилдэг 128 бүх юм барилдаанууд Монгол өхийн өргөнд тус тус болно. За 4-р сарын 6-ны бямбар ихт нийтийн Монгол өхийн шандастын өсөр өгчүүдийн аврын баярын барилдаа зүүн талаараа залгаж хоёр өхийн барилдаа шууд өгний барьсан өрч барилдахаар боллоо. За 4-р сарын 14-ний өдөр сумын цолтон залуу өгчүүдийн барилдаан 15-ний өдөр аймаг цэргийн цолтой 256 бүх юм барилдаан 4-р сарын 22-ний ямгаар ихт бол Монгол улсын гарь цолны үнд итгэлийн барилдаанууд тус тус болохоор одоо барилдааны хуваарьт сум байгаа. За эдгээр барилдаанууд өгчүүдийн өргөнөөр олцхийг үрж байна. За зүүн талдан тосоо суугаад барай даблаад улс ярьцхангай. За шууд гинэ үрчийн харин. Хоёр өхийн барилдаан барьцадрлаа. Халаа тавилчлаа да. Өрөөдөө гаслан. Сайн дөрлөж байгаа хоёр өхөр бүх юм барилдааны 6 гин даваан дөрлөн. Манай зэвсэг үчин алдрын спортын хорооны Өгнөнд нэстүрж галсан энэ цаг үед олон одоо алдарт авар галслан гард заанууд барилдж байгаа. Түүний мандайд нь бол Монгол улсын өдөр залуу авар Чимдэргэзэнгийн Санжаа Дамбавар 2011 онд ардын хөвсгөлийн төвд 90 жилийн ойн их баяр наадмаар 7 давл шууд улсын заан цолонд төрж 2016 онд их Монгол улсын байгуулсан 800 жилийн Ардын хөвсгөлийн 85 жилийн ойн их баяр наадмаар шууд 10 давн дөрвөлж улсын авраг цолн дүрээд байгаа. За баруун талаараа зөвлөгөө шууд өгний барьснаас хоёр үхэн барилдаа өргөжлөх гэж байна. Улсын ерсэн баруун удаа улсын ярцхан гайнар. Шүгэн 48 шалгарын үлдэж сүм баяр наадмад жилтай сайхан байна. За хоёулаа айлхан баруун талтай бөхчүүд за шууд өгний дүрээ төгөөлөө. Отхон авраг бол Чимдэргийн Санжаа Дамбаргаа. Заа тэгээд энд дөрлөж байгаа. За баруун талдан суугаад барайд авсан, өчгөн суугаад барайд авсан улсын ерсэн баруун удааг
Олсын ярсангай цун гараж өгдөг нэрцтэй байгаа. За баруун талдаа суугдаж мошкийн мөхийг ус мөлийн даамгаа дээдэг хөхтэй олсын ярсан баруун удаа бүх мохорлон гороо мөхийг. Сургаоны улсын баяр наадмын зөрөх улсын арсын эрдэнцэн бөмбөм буруу удааг тэргүүтээ. Алдар спортын хорооны улс аймгийн алдар цолтой болон сумын цолтой нийт 80 гаруй бүх ариалагдсан бэрэлдэж байгаа. Энэ өгчүүдийн өнөөдөр Монголын үндэсний үхийн албан. За баруун талдаа нэлээд авахын зугатаа бариад авсан хангай харцаг шүүдгний бэрцэн дүрсэн. Өнөөдөр зэвсэгчний 97 жилийн мөн мэндийг дахин дэвшүүлж барилдааны улам их амжилтыг хүсэнээр ойж байна. А шуудгийнхын мөрцийн халаад өвлчч байна. Зүүн талаар анзлогоо давхар шуудгийн мөрцийн соёр үхэн барилдаа үргэлжлэхээр боллоо. Зүүн талаар анзлогоо жойд өгөх юм барилаа давхар шуудгийнхаа барьсанд бол хүрлээ. За толгой зөрүүлээ дэгмрүү толгой гоор мөргөө барьад авлаа барьцны үд. Шуудгийнхаа барьсыг алдчихж байна. За суудлаа өргөлөө. За ашиг дотоод тэр хүндэн дэ нэг мушхаа дотоод утсан. За ингээд ер нь салт орон дөр нөлнөр бол ер нь тэгэл грандал давин шүү дээ. Улсын арцаг хангай. За түүний сайн. Улсын арсан баруу удааг улсын арцаг хангай хоёрын барилдаан барь садарлаа. За хөрөвдөг өрсөлдөнгө мөрж тонгорох гэдэг дутуутсан. За тэгтээ шуудгийн өрсөлдөгөн байгаа жигэ тавиллаа. Сандрын дүрэт гөлөө. За ангаарслан болчих сайн тогтсон шүү дээ. За тавирлаа. За яг хүчийн дагуу тавирчлаа та. Өөрөө бас хэтэрхий хүчээ бас чэжиндээ ээж төрж дайрсан. Тэн дээр нь жоохон авиран дондчихч байна. Ховдсан Мариата. Зорчт тэмрийн нэгтгэл компани Их Монголсон од группийн бүх улсын ярц өргөхийн ангай улсын арсан бүр удавгаар 6 давж их шүвгийн дөрөвшил гарч үлдлээ. Санхүү улсын арцаг ангай улсын арсан бүр удавгаар давж өнөөдрийн барилдааны шүвгийн дөрөвт шалгарan үлдлээ. Монголын